Жишээ нь Америкийн нэгдсэн улсын хувьд дангаараа экологийн ул мөрийн 13% үлдэж байна. Харин Хятад улсын нэг хүнд оногдох ул мөрийн талбайг Америкийн нэгдсэн улсын нэг хүнд оногдох дундаж талбай хэмжээтэй харьцуулахад хавьгүй бага боловч нийт хүн амын тоог хэмжээ нь олон дахин их учир дэлхийн нийт экологийн ул мөрийн 19% бий болгож байна. Үүгээрээ эдгээр улс орнууд нь дэлхийн нийтийн өмнө хүлээх нийгмийн хариуцлага өндөрсгөх шаардлагатай тулгарч байгаа юм.